За ингээ явахаар чинь юу гэдэг юм аа? Нүсгийн дараалал ингээд байхаар айгу олоослууд цог хийж байгаа. Тэр нөгөө нэг хард хэд чи хэлээд хар тими байт энэ. Тэгээд яад гөхөр хуваарн ч юм уу те тухай төсөлд хамгийн хуваарн тавьж байгаа тэгэлч. Тэгвэл бас гой сүүлжлэгдэд. За нэг вебинарцных бүгдийн яри. Тэнь бүх хостлыг. Тэгээд энэ болохоор сигнал биш. Анхааруулъя. Ямар нэгэн тийм сигнал биш. Зөвхөн education гэдэг байгаа шүү дээ. Юм сурна. За энэ вебинарын дараа та бас адилхан зураад ч юм уу миний таамаглалуудыг тулгаж хараад тэгээ ямар нэгэн арилжааны шийдвэр гаргал өөртөө аргана. За би яг одоо байтх уу, яг одоо сейлдэх үү гэдэг асуултанд огт хариулах айгүй дургу. Тэрний оронд яг та тэр асуултаа өөрөөсөө өөрөө бүтээх хэрэгтэй. Яг одоо байтх уу, яг одоо сейлдэх үү гэдээ асууж байгаа оронд сайн миний одоо зааж зөвлөд байгаа зүйлсүүдийг сайн тоож аваад дараа нь дахин үзээд дараа нь тэр асуултаа өөрөө бүтээх нь гоё шүү дээ. Тэрс яг би бол зөндөө бүр ингээ миний шинжлэх таамууд ингээ хайгаад үл зөндөөл одоо арилжааны саналууд гарч иж байгаа. Гэхдээ трийг ашиглахаасаа илүү яг тэр арилжааны санал яаж бүтэж байна, яаж бүтээж байна гэдгийг нь хараад яах хэрэгтэй шүү. Одоо тим үднэс хандаж вебинар үзүүл. Тэрнээс энэ чинээс сигнал хайвал та өөрийгөө л хурж ийн гэсүг. Дараа нь би байхгүй бол би нэг сар вебинар хийхгүй бол яах юм? Дараа нь яах юм? Жилийн дараа би вебинар хийхэ болчихвол дараа та яах ин гэдэг үднээсээ андараа. Тэгэхээр энэ чэнээс одоо арилжаан сигнал хайхаас илүү намайг яаж тэр сигналаа бүтээгээд байна гэдгээс нь ойлгож үзэрээ. Тэгвэл хүмүүс сүлүүд бүр айгүй их асууж байна. Хувь чатаар. Одоо энийг байтсан, энийг сэлдсэн, энийг яах уу? Одоо байт уу, одоо сэлдэх үү гээд. Одоо тийхгүй. Одоо тийм асуултанд би бүгд хариулт хэл хариулаад явахыг боддог. Сүүлд айгүй их олшроод байгаа болохоор чинь хариулмаар гоё. Тэн зөвхөн өөртөө тэдэндээ хариулдаг болцгоо. За. Таалан сууж тулан үзнэ үгүй. Бүгдийн ярина. Тийм. За энэ дотор миний алдаатай буруу таамаг гарсан байгаа, зөв таамаг гарсан байгаа. Ягаад тэр то буруу таамагсан, зөв таамагсан бүгдийг яриад явчихсан. За, дайныг бол доошоо унна гэж харж байгаа. 2009 оноос хойш юм сог дотор явж байгаа, согийнх нь таазанд хүрсэн. За, тийшээ бол сэтэрч гарч ирсэн. За, гэтээ за дотор нь орсон болохоор энэ сог дотороо үргэлжлүүлээд цаашаа уналт байна. За, уналт таа хүртэл өгөхөөр хамгийн сүүлийн 2 хаяг саппорт гэж болгоод авчих. Тэгэхээр уналт бол энэ саппорт лайн хүртэл явах магадлалтай. За тэгээ энэ чинь уналтыг хэрхэн барьж авах вэ? За бас нэг аюултай зүйл нь чааж ажиглагдаад байгаа. Угаасаа тэ 2009 оноос хойш автренд явж чадсан юм чинь дахиад автренд явахыг үгүйсэхгүй шүү дээ. Тэр нэг зүйл бодолтой. Энд дэр арилжаа яаравчлан хийхээс илүү. За бид нар урдны вебинаруудаар үнцөдлгөө, тасрын хөдөлгөө, гээд батернуудын бас чиглэлийн одоо таньж ойлгоод ер нь ихэнх нь сурцсан баг шээ. Миний вебинарт огтмол сууж байгаа хүмүүс. За тэгвэл энэ чи үнцөдлгөө, тасрын хөдөлгөө, үнцөдлгөө ингээд ороод ирчих магадлал маш өндөр харагдаад байгаа. За ингээд ийм нэг том батерн. Одоо яг энэ батарейг юуг хараахан үүсгэхгүй байна. Ингээл энэ ч өөрчлөгдөл яадаг. За энэ дээр үүсэл, энэ дээр үүсэл, энэ дээр үүсэл, энэ дээр үүсэл өөрчлөгдөл яваад байгаа. Тэгэхээр энэ ч бол арай эрт энэ батарейг зурхад. За ямар ч юм жижиг юм. Тэр нүүссэн байгаа. За энэ чнээс бол өнөөдөртөө маргааш хоёртоо дээш чиглэл орж ирэх магадлал өндөр. Шууд одоо нэг доошоо сэтлэхгүй гэсэн. За тэгсэн үг гэх юм ч та хаашийн. Тэгэхгүй
Тэнд лайнэд осон сэтлгүй байх магадлал өндөртэй. Тэр нүсгэд тийшээ. За энэ дэр энэ хосол дээр арилжаа хийх нь цаашаа. Ямар ч иймэрхүү байх дараа нь хэдүүлээ гоё тулгаа таарна. За энэ байна. Тэ бол саяны энэ паттерник доош нь сэтэлж орж ирэх магадлал өндөр. Энэ дуу сул байна уу? За дараагийнх нь. За бид нар цагаа дандаа томоос эхэлж хараад байгаа тийм. Агиунуудаа таниад яг үндсэн хөдөлгөөнөө урт хугацаанд ямар чиглэл, ямар тренд явж байгаа ойлгож ийж цагаа жижигхэн болгоод арилжаа хийхгүй болвол жижиг цагууд дээр дан хараа, жижиг цагууд дээр хараа шийдвэр гаргаад явах юм бол засврын хөдөлгөөний буруу паттернуудаа таниад чиглэлийн эсрэг мэсрэг орох ч юм уу, яг чиглэлийн эсрэг орох тохиолдлууд цөөхөн байна. Тэгээ заавал том цагаа харьцуулж харж ийж гол за энэ чинээс таацандаа хүрсэн юм байна. Сэл гэж харагдаж байгаа хгүй. За тэнгууд энэ чи яг үндсэн гоё оролт биш. Риск энтри гэд би яриад байгаа штэ. Тим оролт хийх боломжтой. За тэнгууд чинь чин одоо ингээ баримжаагаар харъя л да. Ингээ баримжаагаар харахаар чинь бараг жил явах. Одоо жилийн хугацаанд сэл явах магадлалтай юм чинь энэ чинээс яах нь вэ? Даун тренд гэж хараад арилж байгаа юм шүү. Тэгвэл бас яг ингэж тэгээ бүр ингэж 10 жилийн 20 жилийн нэ гэж харснаа. Бай хүлийн гэхэр чинь яг өрөөсгөл ойлголт авах. Тэр энэ чэд үлээ. Сэл арилж байгаа нэг нөхцлүүд бүртгийг хүлээн гэсэн үг. За, тэгвэл энэ чинь тренд цалигдах үйл явц болох шаардлагатай байгаа зү. Тэрийг заавал баталж хийж орно. А 2018 3 сард үсэн аптринт дуусах магадлал маш өндөр болжээ. Нэг бол ийм хажуугийн хандлага гэд трендэд агаад нүг дийлийн яваад агаад ингээ явах магадлал өндөр. За тэгэхээр бид нар унах баталгаануудаа энэ нь цаа үүсгэн хүлээн. А яах вэ хэрэгний цаа энийг доош нь сэтэлж хийж. За 4 цаг дээр тавьчих. За энэ гурвалжин дотор орж ир. Жагаал юм байна. Яг нь ингээд авч болно шүү дээ. Ингээд арч ийсэн боловч энэ чинь гасаа доош хангалттай ингээд ороод ирчих. Тэгэхээр шууд паттернж ингээд ийшээ зөвдөж явчихна. За энэ чинээс бид юу уншиж чинь. Доош орж ирээд. А ингээд энэ гоё юм бид юм. За ингээд доош орж ирээд энэ чинь саппорт лайн байна тий. Ингэж яагаад энэ паттерныг жижиг ус паттерныг сэтлэх юм бол бай нөхцлүүд харж болно. За гэхдээ бид нар тренд солигдож байгаа магадлал өндөр гэж харж байгаа болохоор яах нь вэ? Бид нар ингэж харна. Сэтлүүлээд сэл арилж хаана хийх вэ гэхээр entry stop loss. За тэнгууд эн чинь бүр илүү баталгаатай болоод өгч байгаа. За яагаад ингэж ийм нөхцлүүд бүрдүүлж ийж арилжаа хий гэж хэлж байгаа гэхээр бид нэр давч хориг хөндлөж байгаа юм. Сүүлийн хайр ловын доош нь сэтэлсэн. За эн чинээс яаж вэ? Хайр хайруудыг сэтэлж чадаагүйгээр унжина гэдэг чинь тэрэн цалигдчих байгаагийн цаанууд болж ирнэ. За тэгэхээр яах нь вэ? Ингэж хүлээх нь биш. За нэг хөдөлгөнгөө орох чи. Улаанаар тэмдэглэ орох чи. За Евро, Шинзланд. За энэ чи. Өө трүүн баг ингээд. За арай. Нөгөө нэг ADD батарей маань хараахан үүсэхгүй байна. Энэ чи үүсэхэр нь одоо баг өнөөдөр төч юм үүсэж байгаа. Stop loss. Entry. Typic. Нүртэл харна. За
энэ үн дээр ирэхээр нь 179.66 үн дээр ирэхээр нь одоо sell pass нэлээ шүү дээ ирэхээр нь бид нэр break even хийнэ гэсэн үг. Ийм их маягаар одоо сигналуудаа бүтээх нь шүү дээ. За энэ бол угаасаа нэг юм юу үсгэцсэн сэтэлсэн байгаа. Тренд одоо паттерн. За яагаад энэ паттерныг сэтлэг байх нь сэтлэн гэж харсан шүү дээ. Яагаад сэтлэн гэж харснаа тайлбарлаад өгье. Урдны вебинар дээр тэгээд өнөөдрийн чат дээр би энийг ингээд доош нь шууд сэтлүүлээд зурсан мэт шүү дээ. Шууд сэтлээд ADD паттерн үсгээд одоо ADD гээд байгаа маань энийг ингээд томоор нь хэлж байгаа шүү дээ. Гоё одоо паттерн сэтлэлээ бүр найдвартай болохын тулд яах нь вэ? Нэг жижигэн паттерныг сэтлүүлээд орохоор стоп лосс нь гоё ойрхон. Одоо энийг энэ том паттерныг сэтлүүллээ гээд стоп лосс айгүй хэцүү байхгүй юу? Эний хооронд чинь 100 гаруй пик болоо явчихдаг. Тэгэхээр стоп лосс баг байрлуулж хийлгүүл яах нь вэ? Энэ паттерныг энэ паттерн үүснэ. Үүсэхээр нь сэтлүүлээд орно. За энийг би яагаад энийг доош нь сэтлэн гэдгэснэ гэж харснаа тайлбарлаад өг. Ингээ ойлгомжтой байгаа зү. Таац ирсэн. Тэрийг сэтлээд унж байна. Техник шинжилгээ чинь өнгөрсөн цагийн гинжин холбоосуудыг хооронд нь холбож ирээдүйг таамаглах. Түүх давтагддаг гэдэг. За энэ дээр ойлгомжтой. Тэгэхээр дараа нэг ийм хүн нөхцөл байдлууд бүртгэхээр одоо туршлагагүй трейдерүүд яадгүй хэр энэ дээр нь ирэхээр нь байддаг бахан. Тэгэхээр бид нэгээ цагаа холлоорс томоорс харж байгаа гэж ачаар яах нь. Энэ дээр байдахгүй сэтрхийн хөлийгээд харин тэлддэг байхна. За чааш. За дандаа томоороо эхэлж хар. За энэ ч доош унах магадлалтай гэж зорцсон байсан байна. Яах вэ? Үнцүүдлгөө, засвар хөдөлгөө, үнцүүдлгөө. За яагаад энийг шууд дээшээ тий? Одоо чинь ингээд совг зорцсон тэнгууд ингэж хараагүй. Рендж явж байгаа доошо сэтлэнэ гэж харж байгаа хэрэг яах нь вэ? Доош жоргоол харна шүү дээ. Чадахгүй байхгүй юм. Тэгснэ. Энийг амар сонирхоод байгаа байхгүй. Сэтгэлгээ. Хүмүүс айгүй холоос ингээд цагуудаа ингээд 7 хоногор monthly chart-аар хараад ахаа хүлээцтэй бол айгүй хүлээцтэй бол хүлээцтэй байх цамжилттай байхын гол үндэс. За тэгээ цагаа одоо л цагаа жижигрүүлнэ шүү дээ. Том цаг дээр харчаад энийг айгу цэвэрхэн дурагдчихээн энэ паттерн. Энийг дээш нь сэтэлж гарч ирэх нь. Одоохондоо юугүй хайрлагыг сэтлэхгүй баг магадлал өндөр байна. За тэнгуүдээ хэсэг рендж явна. Яг иймэрхүү хөдөлгөөтэй харж байгаа л рендж явна гэж харсан юм л да. Тэний паттерныг сэтлүүлээд тэрэнд юу харагч юм хэр? Үнцөөдлгөө, засрын хөдөлгөө, зөөдлгөө. За үнцэн хөд бид яг нөө аль болох одоо паттерн дунд багт нь арилжаа хийдгүн маань юу хэр стоп лосс ингээл очиж аваад цохиол дахиад ороод ингээл нэг стоп лосс цогцсон зүйлтэй айгүй удаан ингээл ноцолтоод идэх хараас нь нөгөөхийн нөгөө шархаа нөхгөө ч юм трийг өнөөдөр ер нь хай өнөөдөр Шинзланд доллар дээр манай хэдэн залгууд дискортийн чарт дээр тиймэрхүү алдаанууд харагдчихсан дахин дахин ороод тэр ерөөс хайчих өнөө маргааш ингээл хүлээчихэнгүү тэр чинь паттернууд өөрөө зураад бүтээгээд өгнө. За тэгээ ягаад үнцэн хөдөлгөөн ягаад зав сэтэрхээр ингээд байгаа хэр яг энэ сэтэрлүүч айгүй хүчтэй явдаг байхгүй. Нилийн нэгт одоо зовоогоо дахаргүй огцон явдаг. Тэгээ тийм зүйл дээр орж арилжаа хийх нь гоё штэ. Үнцэн хөдөлгөөн засрын хөдөлгөөн бол алж байгаа зү. Энд донд хичнээн хүний стоп лосс байгаа. Тэгмэд бид нар юу хүлээд өгөр энийг хүлээ. Тэгэд энэ огцон хөдөлгөөн лөө ордог. Энийг маш сайн ойлгож авах хэрэгтэй. Тэгвэл ингээд засрын хөдөлгөөний дотор паттерн зурагдчихад
харилцаа хийгээл стоп лосс хүлээл ингээл энэ дээшээ доош энэ хөдөлгөөнд чинь орооцолтой л байгаад байдаг. Зүгээр шууд хайчих, хэд хоног хайчих. Тэгээс стрич метрээ тэ нөгөө батарейнуудаа зураад. Ойлгомжгүй байгаа зүйлтэй ноцолтоод байх хэрэггүй, чат дээр тиймэрхүү зүйлсүүд харагдчихээн ойлгомжгүй байгаа тэгвэл ерөөсөө. За энийг бол сэлдэгчгүй байдагчгүй зүгээр анхаарч эцэн хэрэг. Зарубл. За энэ харин үндсүүлгээ авсан, засрын хөдөлгөөн авсан нөгөө батаринуудаа сэтлүүлээд хой явж. За одоо энэ чинь үндсүүлгээ, одоо засрын хөдөлгөөн орж ирж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэсэг рендж явах нь. За тэмүүд хамгийн сүүлийн харнал ингээд баримжаалцсан шүү. Ийм хүрээн ч хөдөлгөөн өрөвл төр орж иж магадгүй. За тэмүүд энэ чинь өөрөө тэр нь болоод ороод ирнэ гэсэн үг. За тэгээ энэ дэр хүллээн. Ямар ч суналт давангаас нь таам гаргаад арах нэ. Залжээхгүй, байхгүй сэлдэхгүй. За яах ч гүн. За. Юу стезар. За томор харнаа. Monthly chart, weekly chart. За би унна гэсэн таам гаргацсан байгаа юм байна. А яах вэ гэдэг юуг нь харахаар түүхийг нь харахаар нэг засрын уналтны хальт орж ирэхээр гэхдээ энийг ингээ хар л та. Бас л 2011 оноос хойш өссөн. Дахиад хаш өсөхгүй гэх баталгаа байх шүү. Энийг юусаа яаж болохгүй. Ингэсэн байна. Ингэсэн байна. Ингээ баримжааг нь харах юм бол одоо ийм амар өссөн юм чинь тийм бивнаар хадгалагдана. Ийм амар өссөн юм чинь одоо унна гэд хүлээгээд идэх чинь маш буруу. Ингээ саунд симч одоо стаг нэг буцах ястой гэдэг бодлоо тархинаасаа бүр авчаа. Бүх баталгааг хүлээ. Гаргаж ир. Одоо энэ дээр бол би зөндөө хүмүүс тэгж алдсан ба. Өө ингээд ийм гоё автринд явж байгаа юм чинь за энэ чинь ядж байгаад нүг батернууд чинь бол үн наад ингээ харахаар гоё харагдаж байгаа гэсэн тий. Энэ дунд нь жоохон жоохон сэтрэлтүүд тэр чинь хүмүүс ингээл ороод сэлдэл ингээл орж ирэхээр нь өөстэ зөндөө авторын дуудаа явчихлаа. Өө бүр найс ямар гоё юм бэ. Пул бэк хийж ин тээ. Ланд дээр зөндөө виктэй байна. Ерөөсө доошо. Ерөөсө чиглэлийг ерөөсө яаж болохгүй. Чиглэг бол зөв дандаа хөндлөчээ. Тэг ямар ч юм яг богино хугацаанд гэж орж дахиад ийш үргэжжил гэж үржлээд явах ч магадлалтай гэж харж байгаа. За жижигэн цагууд дээр хаа. За жижигэн цагууд дээр дээшээ яваад гурвалжин батарейг дээш нь явжгаад яг энэ батарейн дотор дээшээ явжгаад гурвалжин батарей хаан та зүгээр доошо нэг орж ирэх магадaltaй гэж харсан байна. За одоогор бол нөгөө батарейн доош нь сэтэлчихсэн. Бага минь энэ чинь юу гэж харагдхүүхээр үнцөлгөө тасруу үзгөө батарейнчээ дууслаа. Тэгэхээр энэ үнцөлгөө чинь ийш орж ирэх магадлал өндөрөө. Тэгээд гурвалжингийн доод шиг хүртэл унах магадлал өндөр тэнгуүтэй эн таамга авчаад иймэрхүү таамга гаруун. За энэ чинээс ажиглана. Сэтгэлээ гарчвал гал хүлийн ерөөсөө. Энэ бүр доош ингээд явж лэг. Энд жин дунд нь ингээд том жижиг ямар ч хамаагүй юм цаавал юм амралт дээр нь орж ирнэ гэсэн. Тэгээ тэрийг нь хүлээж агаад дахиад тайлбарлаад өгье. Дээр нь гэрлээ entry stop loss гол юмч одоо оролтоо зөвхөх stop loss-оо зөв байршуулах гэж байдаг ш. Тэгэхээр энэ чинь нөгөө бүр том зургаар харахаар тэрхүү байх магадлал ч өндөр. Яагаад вэ? Үндсэн хөдөлгөөн, зургийн хөдөлгөөн, үндсэн хөдөлгөөн явчих магадлал өндөр байна. Анзаар нэг юм хөө. За Евро Австрал. За M15 төр батарейг хүлээгээд сэл.
Цэн байна. За сүүлийн хоёр орой яруулах болохоор энэ уналт нэлээд огцсон байж мэдхээр. За ингээ харахаар явах нь. Иймэрхүү. Хөдөлгөөн ингэж орж ирчихэж магадгүй байгаа даа. Тэгэхээр яг нь энэ саппорт дээрээс нэлийн тийш хөсөлт идэр үзүүлж орж ирээд одоо шалаа шалгах магадтай. Гэтэ одоо ингээд харахаар тийм амар ингээд нэг амсгаар явчихдгүй. Эсвэл байгаа байхгүй юу? Евро Австрал. Ямар ч доошо гэж харах нь байна. За би ягаад сэйл гэж хэлсэн хараадах юм. А за ингэж байсан юм байл. Да. Үнцүүдл явцсан юм байна. А энэ сүүлийн вебинар дээр ирсэн мэт та санаж байгаа бол. Тэгээд засрын хөдөлгөөн энэ доош сэтэрнэ. Астрид ороод ирсэн байна. Одоо бид н риск энтриг энэ орно гэж хүлээж ийж. Одоо евро австрал дээр. Таанч нөгөөдх маань яг нуу амралт өдөр вебинар хийсэн. Бараг энэ риск энтрийн болоод өнгөрцөн л юм байна л да. Тэгээд ашаа очиж Порташа капта нэгдээд капа нөгчөөд ошоо өгч. За энэ дээрээс угаасаа яаж дээ үүрээр нэг манаас оч. За тэгээд нөгөө нэг дундуур нь их хоцроодгүй батарейнууд мань орж исэн байна. Бас хилдэх боломжууд. Одоо ингээ харахаар ч том цагаараа ингээд харьцуулаа харахаар гоё яваад. Сэтрхийн хүлэн. Гоёс юм бол энэ дээрээс ингээ байда даалуулж байгаа хөө. Даалуулах нь ч яг бас байдж болно шүү дээ. Гэхдээ өнгөнийх нь дөрмөөр 1 ковийн эрсдэл хүлэн гэдэг чинь тогтмол биш. Яг 1 ковийн алдлаа хэд 1 ковийн эрсдэл нэг арилжаанаас. За энэ чинь тог дээр нь үсэж байна. Чи нөгөө юу вэ шт? ADD батарейн мөн ба шт. Там батарейн сэтсэн. Стоплас ойрхон тавилдаг. Гэтэ тог батарейн стоплас жоохон хол байгаад тийм аа. Тийм би бахар байна. Сэтэрлээ. Тэр 50 гараа явчихж байгаа. За яг хөө ингэж эргэж ирээд нэг шалгахт нь. Шалгуул штэ. Энд чэнэс риск энтригээд орж болох юм. Стоплас нь. Тийм 30 пипер. Бүр энэ юуныхан дээр батны оруулаад тавьчихар бас тайчгүй. Тэгэхээр бидний нөгөө том цаг харж арилжаа хийдгийн давуу талууд ч ингэ гарч ирж байна. За тэгээд алдах үед ч байна. За энэ ч угаасаа санихтай адилхан. Нэг ингэ салгалж явсаар гад. Нэг шалгаад энэчнээс бид нар патернууд үүсгэвлээд риск энтригээд байпас бас шалгаж болох юм. За ингээ орчих. Чи баг юу юм? Оны сүүл хүртэл ийм тамаг ба штт. Авртуулаа тамагд. Хэдэн жил үлдээр нь зорчдаг нас. За юу стэсэг. За муу адил. А патерн дотор патерн үүсгэж байгаа юм байна. Тийш шалгацсан доошо орж ирэх магадлал өндөр гэж хараад одоо бид нэр цагаа жижигэн болгож аваад эж дөрөв сэлдэх шалтгаануудаа хайх нэ. За эн чинь бас ийгүү байгаад ид ингээ доошо харцсан. Одоо сэлдэх ч байгаа болвол энэ батарейн цагаа гоё штэ. Өнцөдлгөө чиг засварч өнцөдлгөө ингээ айгу тодорхой итэр чинь жоохон ийгүү. Ягаад ийгүү гэхээр стоп лосс тавих жоохон ийгүү байгаад байдаг. Айгүй хол. Тэнгүүтээ за орж болно. Дансныхаа 1% эрээсгэлээ. Би өчтөр тооцоо бодож харуулж ирсэн шүү дээ. Хитэн лотор орохоор стоп лоссоо хідээр тавиад хитэн лотор орохыг чинь ягаад өчтдөг. Тооцоог тэр тооцоогоор харж байгаад яг хол стоп лосстэй тавих чинь лот нь бага. Тэгээд орж болно шүү дээ. Одоо ингэж анх бол иймэрхүү лайнууд хараад замбрааг барагдсан л одоо ингэж юу манай миний вебинарт нилээд суудсан багдгүй хэдэн жил үзэж байгаа хүмүүст айгүй ойлгомжтой ба харагдаж эхэлж байгаа ба нэг үл хэлсэн ч ба
За энэ чи паунд ногтэр бай гэж хэлсэн юм байна харин аа. Ягаад бай? За. Юу ч харж байгаа юм биш. Мульти тооч гэж харж байгаа юм байна л да. Энэ expanding pattern-ы шалтай энэ trend line хоёр огтлцож байгаа юм байна. За тэний чи energy point гэдэг нь олон support юмнууд зэрэгцээд ирэхээр за нэг юм бас яа анхааруулъя. За ингээд энэ юмнуудыг сэтэлчлээ. Сэтэлсэн чинь ингээд гоё батарейн зураад ивэл шууд бас сэтэрсэн тооцоход хийсэн. Тэнчэж та хараахан батарейн үүсгэв юм. За яагаад үүсгэв гэв бэ? Эхлээд 8 замбраг харагдчих. Энийг төр зур устгачих. Яагаад батарейн хараах үүсгэв гэхэд энэ ч одоо дахиад ингээл яваад ах магадaltaй байхгүй юу? Тэгээ зүгээр ингээ энийгээ зөвөөл хараад юм. Энийгээ өөрчлөөд. За би нийлэн сул ярьж авах. Энэс чанга ярих гэхээр нийлэн ядарсан байна. Sorry. Айл болох л дараа ингээ чангалж байгаалаа сонсож. Тон зүгээр энүүл гээд. За энэ дэр ингээ төлөвлөгөөд гаргацсан байна шүү дээ. Энд чи батарейн үүснэ, үүсгэхээр нь риск интернүүд хийнэ. Стоплосс ингэж байршуулад эндээсээ хоцорчих юм бол тэ харж марааг хоцорсон байж болно шүү. Тхиим бол тэгэл ийм боломжууд. Харна гэсэн үг. За тэгээд ингэ энэ дэр паунд нөхтөр бай гэд анзаарч ам хүлээж байгаа юм байна. Урд нь ирэх мэй. За ингэж тэмдэглүүдэд хөтлөж явахгүй бол мартчихдаг байхгүй юу боломжууд. За энэ ч нэс сэл гэж харсан байна. А том цаг дээр л ойлгомжтой болонд яагаад сэл гэж харсан. За ийм цог дотор явж байгаа, алт чиглийн түнэл дотор явж байгаа. А түнэлийнхаа таазыг шалгах үед нь риск энтри хийе гэж хэлсэн төлөвлөгөө байгаа. За энэ чэрэс ам хараахан одоо миний юунууд төрэйг байна. Замуудаа ингээд зурчихсан, төлөвлөгөөнүүдээ ингээд гаргачихсан. Брейк ивн ингээд чин стоп лосс ингээд байрлуулна гэд. За яагаад тэгж харсан гэж ойлгомжтой байна шүү дээ, тийм. Энд чи ингээд батарей нүсэж байгаа юм байна. Батарейн дижн сэтлэх магадaltaй үнцүүдлгөө. За дахиад нэг батарей орж ирнэ. За биний башин сэтлэх магадaltaй. Одоо энэ дэр ирэхээр байтхгүй нь шүү дээ. Яагаад гэж чам? Үнцүүдлгөө, засруудлгөө, үнцүүдлгөө. Тэгээ одоо чинээс энэ тренд лайныг сэтэлж байна. За энэ ч бас нөхцөл байдлууд өөрчлөгдөх магадлал өндөр болчлоо. За энэ патент дотор явж штэ. Энэ патент дотор энэ уруудж байгаа цог дотор явсан. Ингээл яваад ах юм бол яах нь вэ? Энэ маань хүчингүү болоод бас эн чин буцаагаад оруулаад ирчих магадaltaй юм байна. Ингэж явж байгаа ч гэсэн энэ чинь дэшээс сэрдэг батан үсчээд шүү дээ. Дэшээ ингэж орж ирээд риск энтри. Стоп лосс энтри. За, нэг бол ингэж байгаа. Одоо энэ чээс бид нар яг яах вэ? Ирээдүйд ямар хөдөлгөөнүүд гарах вэ гэдэг яаж ч төгтөм гараад ирчихлээ. Энэ бас гоё. Та гой кейс байна. За энэ доор ингээд ороод ирсэн байдаг. Тэгсэн чинь энэ чинь энэ том цэвэрхэн батарейны тийм доороос ирж байгаа энэ батарейг сэтэлж штэ. Тэгмүүд энэ чинээс хүлэн. Юу хүлээх үү гэхээр дахиад иймэрхүү батарей нүүсгээд яг нь энэ минийгаа ингээд сэтэлж гарч ирээд ингээд доош ороод ирэх магадaltaй. Яг л энэ чинь эргүүлээд тааз болоод хөрчих гэшүү гэсэн үг. Тэгээ бид нар энэ чинээс риск энтри хийж болох юм. Стоп лосс сэл.
Тэгээд ажиглах нь шүү, зүгээр хүлээх нь шүү. Энийг сэтлээд байгаа юм байна. Энэ доотлын батарейн доторх батарейн саппортыг сэтлээд байгаа юм байна. Тэгээд бид нар хүлээнэ гэсэн. Энийх нь доор нь ийм батарейн үүсэх юм болвол за тэнгүүтэй бүр ингэ сэтэлж байгаа зөвлөгтэй байхгүй ч юм уу. Нэг бол энэ дотроо баг ингэ цэвэрхэн цэтэрцэн чинь дотор ингэ цэвэрхэн үүсэж хагаад ороод ирэхийг доош хөвчтэй ороод ирэхийг бол үүсэхгүй. За тэгээд хүлээн энийг ирүүлсэн. За use the card. Эм аранд дээр батарей нь хүлээ гэсэн байна. За томороо яасан бэ? Харин нэг уналт хөрөгдөж байгаа юм байна. Яагаад гэхээр уртны хайрыг эвдчих чадаагүй. Энэст төгс батарей нь да хүн зөвдлгөө, засруудлгөө, хүн зөвдлгөө. За. Нэгд чадаагүй. Ишир ботсон болохоор доошо гэж харсан юм байна. Тэгээд M15 дээр нь хүлээх. За M15 харчих. Өөн чинь тэгээд бүр яваад өгцөн шүү дээ. За нөгөө таац чинь энд байгаа юм. За 4 цагаар хараадах юм. А за энэ гурвалжингийн таац дээр а би нэг сүулт нь олж харсан. Тэр ингэчээд ийм батарей нь үүсэж байгаа юм байна. Яг батарейнхаа оройг одоо энэ таацыгаа наан шалгахгүйгээр буцсан магадaltaй юм байна. Яг тэгэхэр товч хэрэгээр сүүлийн орой энэ дэр байгаа юм байна. Бүрэн жоох уналт харагдаад байгаа шин шинэмдүүд байгаа. Тэгэхэр бол энийг дахиж очиж, энийг дахиж очиж шалгахгүй гэд наан ингэ зурцсан байна. За гэлсэн чинь ийм ингээд ойлгомжтой болох үднээс ингээд авчий. Ийм битэн байгаа байхгүй юу? Тэгээд төлөвлөгөө энэ дээр өөрчлөгдчихээ. Хөрлгүүгээр наан сэтэрсэн гэсэн үг. Тэгэд юугаа бол за яг хоо иймэрхүү рискийн тренүүд байж болох л байсан. Тэгтээ одоо тэгээд болоод өнгөрсөн. Одоо энэ чэс юу харагдаж байна? ADD батарей маань үсэх нэ. За шууд ингээд энэ дэр гарч байгаа арилжааны одоо боломжууд хин хайшаа. Зүгээр энэ чинь одоо ингээд та бүхэн мэдлэг олгож байгаа үднээс та миний одоо ингээд хичээгээд байгааг та бити ингээд үнгүү дэлгэрээ яг дараа идэх ингээд өөртөө ингээ харыг үнэхээр ингээд иймэрхүү батарей үүсгээд ингээд унаад байна уу таа ингээд бүгдийг ингээд толгаад ингээд миний вебинаруудыг дахин дахин үзээд хар яг ингээд дагаж арилжаа хийхийг бол би ерөөсөө дэмжихгүй байгаа шүү дээ. Тэгээд юу яах хэрэгтэй? Миний ингээд энэ хичээж байгааг та одоо дансаа тий өө ихмээ одоо вебинар хийдэм чи амар лаг юм чи тий гэт вебинарын зөндөө хүн үздэм чинь шинжлэх хамгууд нь намаа ингээд толгож хараагүй ч юм уу юунууд ингэж оо шин залуучууд зөндөөл харагдаад байгаа байхгүй юм. Тийм миний тэр хөдөлмөрийн үнгүү болгоод яаж үнгүү болох гэхээр ингээд дансаа амар өндөр эрсдэлд оруулаа тий 5% нороод 10% нороод хамаг байдгаа алдаад ингээд тийм тогтургүй байхаар чинь энэ дэр мөнгө олох гэдэг оо амжилт залуулах хэцүү байхгүй юм. Тэр зүгээр миний хичээгээд байгаа юм юу гэхээр зүгээр эн зүйлсүүдийг та нар өөрсдөө дараа нь олж харддаг болчих. Тэгээд яа тэрнээс яг хүмүүс миний вебинарыг хүлээж аваад энэ чэнэс нь ороод идэх байхгүй юу? Айгу хэцүү. Тэ орохдоо зүгээр ч ордоггүй. Айгу том дансныхаа ихэнх хувь ингээ эрсдүүлсэн мэдэг. Нөгөө данс нь бүр ингээ болохоо байгаад ирэхээр надруу ингээ хувь чадар бичиж байгаа байхгүй юу? Одоо тэгэж бичсэн хүн минь дотор үзээ сууж байгаа байхгүй юу? Амар хэцүү. Тэгээ тэр нь чинь ингээ зөвлөгөө өгөхт айгүй хэцүү. Та гэхэр чи нөгөө equity шууд баланс болоо хоёр чинь. Тэгээ тэр хүмүүс ингээ шууд ингээ хайчих хэцүү. За ингээ хаачих нөгөө тэр буцаа өсчихөр надад ч хэцүү нөгөө үндэж хэцүү. Тэгээ тийм юмнууд ингээ гараад байгаа болохоор одоо бити идэрэг шууд ингээ дагаж арилжаа хийгээд үзье. За тэгсэрнээсээ бүгдийг нь ашиглахгүй. Аян идэрэг чинь бүгдийг нь ашиглахаар таад мэдэж авч миний таамагуд нь ер нь баг 70% та 80% та ингээ яваад идэг. Бүгдийг нь ашиглахгүй бол бас ганц нэг энэ түүж битээ арилжаа хий.
Түүний чатыг бодсон чинь жоохон уур хүрцэл. А тэгээ чатыг бүр айгүй их тэр асуултууд байгаа. Бай юу сэйлүү. Тэр бүр амар бүдүүлэг асуултууд шүү за. Sorry. За цааш нь евро зар. За ойлгомжтой. Уралж юм батал. Энэ гурвал чингууч яг эдгэр чинь нэг самрах гад л байгаа юм да. Нэг доошоо гэж харж байгаа. Дээш байгаа нэг батарууд айгүй цэвэрхэн зурагдаад байгааг бодохоор ингээд нэг гараад ирэх магад. Ингээд явахыг юу ч үгүйсэхгүй шүү дээ. За яг ингээд юундэ хүрсэн бэ? Тасд хүрсэн бэ? Нэг мөнгөнийхэн дүрмүүдийг баримтлаад сейл пасуудыг нээж болно. За энэ чинээс гоё юунууд орж ирж байна. Сейл боломжууд. Stop loss entry. Тэгээд ажиллаж байгаа. Гэхдээ энэ гурвалж чинь айгүй цэвэрхэн байгаад байна. Тэр зав сэтлүүлж хийж штэ. Сэтлүүлж хийж. Альцааны боломжуудыг нээнэ. Ийм байх магадaltaа. За би яг гейм зургууд хүмүүс айгүй их яваад идэг. Нэг таам гаргасна тий. Хоёр тийш нэ. Энэ бүр ари тэнийг юу шинжилгээ. Бид айл алах тэрнээс татгалзаад идэг байх. За ингээд бас улаан нэр тэмдэглэсэн юм байна. За энэ ч доошо. Батарын үс. Одоо яг энэ дэр ягаад ингээд батарын үүснэ гэж харсан гэхээр яг иймэрхүү нэлийн том суугчдор орж ирэх магадгүй гэж харж исэн боловч тихгүүгээр шууд унаж байна. Одооч бас гоё. Паунд австраас хилчэдтэй зүйлцэг харагдчихин да. Том цагараач тэр. Товраач тэр. ТП. 1 58 63 36 36 гэсэн. За энэ чинээс нэг ингэч анхаарал тавнаа харж байгаа гоё. Тот хий. Одооч баг. Хамс. Тэгтээ одоо нөгөө түрүүний яриадс нэг EDD дээр тэрэл оруулах гэнэ гоё та тий. Таарч имэр хөдөлгөнүүд байна. За энэнийг бодоош нь сэтлэн чарж байна. А одоо ингээд яг нөгөө батаринуудыг ингээ ойлгоод ирэхээр агай гоё байгаа зү тий. Агай огцсон хөдлөлөө тэр дунд ч орохгүйгээр ингээ тайван хүлээгээд ингээ бид нэг батарины үүсгээд яалчгүй энэ ч ингээ үүсээ яваад байгаа. Батарин гэж байхгүй бол ханшин зүгээр юм босоо зураас байхгүй. Юусаа босоо зураас. Гэхдээ чиглийн амралт өдр гэж байдаг болохоор чи бидэрт ингээд ингээ огцсон өсчлөө. За одоо рендж явах нь. Бид нар рендж явахаа ингээд айгүй ингээ хүмүүс хараа чатаудаа ингээ уншаад хахад рендж явах өдр айгүй гоё таамаглаад байгаа байхгүй. Нөгөө тийгээ рендж явж маваад тэр чинь юусаа бид нар батарин гэдгийг энэ чиглэл ханш гэдгийг яг яаж хөдөлгөхийг манай шин залуучууд айгүй гоё ойлгож эхлэх байх. Би бас ингээ хилдэг байсан шүү дээ. Паунд дээр яа юу харагдж байна? Рендж явна гэдэг. Нөт рендж авч байгаа чинь яаж энийг рендж ингээ таамагласан юм гээд. Жийрс ингээд огцсон хөдөлгөө авсан. Ямар нэгэн шат тас дээр ирлээ. Батарины зурж байгаа. Тэгээ үнц хөдөлгөөн ч орж ирээд байгаа байхгүй. За чаашна. Тэрн дээр батарин. За энэ ч унаад одоо энэ юу дээшээ мата юм байна.
Заг тийч нөгөө нэг миний дургу ордог дургу үсэж ин л та, Петер нүсэж ин л та. Стоплоос нь хол байгаад идэг. Ингээ явах магадлалтай. За ягаад ингээ явна? Дээшээ энэ түнийлийг дээш нь сэтлэн гэж харсан хэрэг том том цаг дээр ойлгомжтой байгаа зү. Энэ Петерник үнцэн хөдөлгөөн чингээ байж байгаа юм байна. Петерник дээш нь сэтэлсэн. Тэгэхээр одоо бид нар ямар хөдөлгөөн чинээс хөрөхөд яах вэ? Энэ хөдөлгөөн чинь ингэж орж ирнэгээ орж ирж штеп. Одоо ингээ хардаа яг л явж. Тэгээ нэг дээш огцом гарч ирээд энэ чинээс бид нар юу харах вэ? Энийг улаанаар тэмдэглэж. Энэ чинээс бид нар риск энтер өнөд харна. Яг ингээ ийм гоё сувгийн таас төр ирэхээр нь риск энтер өнөдөө хийн штеп. Тавчхан зурчээ. Ингээ гоё дээш ингээд явж ийла тий. Таасан дээр ирлээ. Гоё ингээд юмудаа патерн үсгээд. Сэл стоп. Энчээ трийг хүлээн. Яг энэ нөхцөл байдлыг энд хүлээнэ гэсэн үг. За энчээ. Үнцөдлгөө, цэсрүүлгөө, үнцөдлгөө. Доош ороод ирэх магадлал тун өндөр байгаа урт том цагаараа. Одоо та би ингээ бүр хэдэн жилийн таамуудыг ярьж штэ. Дараа нь гоё ингээ тулгаад үзэрээ за жил мөлийн дараа. Ингээ бүр ингээ шантарч мантарсан ч юм уу. Тим үедээ эдрийг ингээ тулгаад харахаар би урам авах байх гэж бодчих. Ягаад бол энэ таамууд 70-аас дээрс хувийн магадлалтай байх магадлал махаар өндөр. Тас дараа ингээ дуусахыг ойлгохгүй яа ингээ шантардаг ч юм уу. Яадаг чинь хойдн цахын вебинаруудыг гаргаж ирээд нэг үзээд дахиж сэргийгээд дахиад үзэх тоолондоо шинэ юмнууд ойлгоод байдیں۔ Аа би бас яагаад ингэж хүмүүст тэг вебинар хийгээд ингээд ажиллаад хамгуудаа арилжаад хамгуудаа хуваалцаад зарим арилжаанаас ингээд хуваалцаад явах дуртай гэхээр одоо таад бас ингээд дундаас чинь ганц нэг юм хүмүүс гарч ирж эхэлж юм л да. Иймэрхүү байдаг ин чин тэгсэн байт юм л ингээд уучрах нь болохгүй яаж гэдэг хүмүүс сурсан мэдснээ заах тусмаа өөрөө улмал сайжирдаг. Тэр би танаас авах юм авч байгаа, та нар надаас авах юм авч байгаа харилцаа ашигтай. Тэр дараа нь ингээд энэ таамгуудыг амар урт хугацаанд гаргаж өгдөө ш таамгуудыг. Харин гой толгож молгож үзээд. За энэ чинээс дээшээ цугийнхаа таатаа харна. За хоник доош нь сэтрээд ороод ирэх юм бол одоо ингээ гарах нь шүү. За доош нь гээд сэтрээд тий. Одоо эрэх 7 хоногт энэ маань унаад гоор нь одоо хаалт болоод эрэх 7 оны хоногийн лайд нь хаалт болохоор бид нэг энэ паттерн хүлээх нь шүү. За хүлээх нь шүү. Тэнгүү чинь энэ хөдөлгөөн чинь одоо бид ингээд 7 хоногор харчихсан. Бараг 2 сар мар рейндж явна гэсэн баг. 2 сар мар одоо иймэрхүү хөдөлгөөнүүд орж ирнэ гэсэн. Тэгээд төвчээртэй хүлээж агаад ийм сог үүснэ. Цугийн хоороо дээрээс нь түрүүний бараг ийм 15 дээрээ тавьж агаад нүуний риск интернетээ хийгээд сэлэд арах нь шүү. Stop loss TP. Тэгээд эн чинь бараг яг энэ нөхцөл байдлыг энэ доош ингэж оруулж ирэх энэ совгийг одоо үнц хөдөлгөөн, тасар хөдөлгөөн энийг барьж авъя гэж бодж байвал ингэж хүлээнэ гэсэн үг. За бас одоо байдах шанс байна гэж харагдчихаг. Яг тэр яах нь вэ? Сумын саппорт лайнд ирчихжээ. Анча ямар нөхцөлд бүр тэр дэр бай ярилцаа хийх вэ? Та нөгөө батарын дундах батарын. Гойд эхлээд энийгаа сэтэлнэ. Сэтлгээр нь stop loss доор нь байршуулж хагаад орж болно. Гэхдээ ерөн цаг дээр stop loss жоохон хол болох гээд байгаа. Гэхдээ лото баг stop loss хол сонголт байгаа шүү дээ.
Иймэрхүү баттай нүсээд зэрэгтэнд бид нар яах нь вэ? Жижиг цагууд дээр дээш явах баттайнууд үүсэхээр нэг дээш харнаа. За гэтээ одоо бол энийг доош нь сэтрээд явах магадлал маш өндөр гэж харна шүү дээ. Ямар ч сан ингээд ажиглана хүлээнэ гэсэн энэ 7 хоногтой. Аа зүгээр яг энэ 7 хоногтой жижигэн цагууд дээр иймэрхүү батанууд үүсчих юм бол тэгвэл бай ярилцаа эндээс харж болох юм. За тэгээд бай хийцэн байла. Дундаас нь ингээд дорж ирээд ингээд доош ороод ирчих магадлал өндөр хгүй юу? Яагаад тийч харж байгаа юм? Нуу доогод чинь ингээд солирцсан байгаа хгүй юу? Оройнуудыг сэтэлж чадахгүй тэнгуүтээ энийгээ сонирхоод байгаа хгүй юу? Сүүл оройны ёроолыг эн паунцэг энэ хөө за Сингапур доллар том цагаар харна. За эн чи нөгөө батерын чин ADD батерын. За энэ би дараа энэ бичлэгийг ч гэсэн айгүй олон хүн үзэх байх. Тэгээ би тайлбарлаад өгч ADD батерын гэж юу юм бэ гэж байгааг а сая яг олон жишээ ингээд яригдсан шүү дээ. Яг гоо ингээд сувг явж илаа тий, сугаас сэтэрлээ. Дахиад нэг жижигэн батарей нүсгээд ингээд ороод ирж байгаа. Энэ хоёрыг би нийлүүлээд ADD батарей за жоохон хошигноод хилцэн аливаа ахта дансаа гэж жоохон бавртай. Ягд үл магадлал нь айгүй өндөр болохоор миби ингээд тэгэд нэрлэлцсэн шүү. За. Тэгвэл яг энэ нь чин том батарей сэтрээ жижиг батарей сэтэрхээр гэж айгүй түүхтэй. Хэдүүлээ ингээд чат материал шууд ADD гээл ярьцгаая айгу амар. Тэгэд бас надад энэ нэр айгу таалагдчихаа. Энд чинь батарей нь бол үсчих магадaltaй. А дээшээ Сингапур доллар нэлийн хүчтэй дээш гараад ирэх магадлал өндөр байгаа юм. За тэгээ жижиг цагууд тэгэл бас чи баталгаа чинь гэсэн үг. Одоо болохоор яах нь а бүрдэнд хамгалж исэн биш. Энэ батарей нүсгээд цэл. За тэгин чинээс явах нь. Дахиад дараагийн батарей нүсгээд бай. Нөхцлүүд бүрдэж байна. Дээшээ явах чиглэлүүд бүрдэж байна. Одоогоор л яг таамаг дагу хөдөлж байна. За эдгээрээ ингээд сэтэлж гарч ирээд шалгацсан. Тэнгүүтээ яаж чинь үнцэн хөдөлгөөн, засрын хөдөлгөөн, үнцэн хөдөлгөөн гэдэг нь ороод ирч магадaltaй байгаа даа. Энд дээр бол арилжаа хийхэд жоохон юу за ингээд цэнхэр болгоод анхаарч юм. За эдрийг бас ингээд харна. Одоо ингээд гурван битэр нь чинь нийлүүлээд ингээд харна шүү дээ. За энэ батерийг сэтэлсэн болохоор яах нь үнийг баг юу гэдээ аав нь дөө. Таац гэж. За сүүлийн хоёр ороолоо. За нэг иймэрхүү батер нь үүсэж чинь. За тэнгууд энэ зүүн дотор орж ирж нилээд аваарх юм байна дөө. Саний таазыг нөгөө нэг том таазы чинь ингээд сэтлээд ингээд завраад бүжгнүүлээд тахна шүү. Тэгж байгаад нэг ингээд яаж нь үнц хөдөлгөөн нөгөө засрын хөдөлгөөн ч орж ирлээ үнц хөдөлгөөн. За энэ дэр жоох хэрэгэлзээтэй. За энэ батер нь хиний айгу дургуугт айгу хөөсдөг ингээд. За энэ чинээс дээшээс зэрх магадлал өндөр. Гэхдээ таазаа шалгацсан болтер чинь бас ийгүү. Ингээд ороод ирчих магадлал өндөр. Баян за жижиг цагуд дээр харъя. Жижиг цаг дээр юу болж байна? Бидрийг ярьж байгаа вебинар баг эхлээс өмнө нэг тэмдэглэсэн байсан юг. Цаа шалгаад боцчихом за. Боцход энэ одоо дээш явахтаа энэ таазаа шалгахгүй доош унаад ирэх магадлал айгүй өндөр. Ягаад вэ? Айн ч бас риск интернет байсан байна гоё. Sell stop. За одоо. Айн ч баг. Энэ баг яахгүй дий. Дээш энэ нэг шалгаж чадахгүй наа батарей нүсгээд унаад ороод ич мэдхээрээ.
За ягаад энийг доош нь сэтлэн гэж харж байгаа вэ? Үнцүүдлгөөн, батарей нь үнцүүдлгөөн. Нэг иймэрхүү. Шо орж иж магадгүй. Гэ таадж. Шалан болоод. Том цагаараа. Энэ доошо ингээд айгүйх таазуулаад болохоор доошо унаад ороод зэрэгэд энэ шалыг нэг шалгаж магадгүй юм. За энэ дээр бас эргэлзээтэй, тун эргэлзээтэй болохоор за бүр сонирхогчгүй байна. Энд чи гоё. Амбар томоор харч. Евросек. За угаасаа дээшээ дрэнд явж гин тий. Дээшээ дрэнд явж гин юуноо дэвдэж чадахгүй байна. Хөдөлж хэвлээ сайхан хөндлөе. Аа энэ ч доош нь сэтлэх юу үүсчлээ шүү. Зөвхөн ингээд энийг сэтэлчээд буцаад орж ирэх байхад ер нь бараг тэгэндээ тэгэд буцаад ороод ирэх. Яа тийм айгүй цэвэрхэн зурагдаж байна. Яг сэтлэн гэж харж байгаа юм. Тэгэл ойлгомжтой байгаа шүүд. Үнцүүд нь ингэж орж ирж чүүгээ самарч хайчаад. Одоо ягаад юунуудыг ингэ хараад та нар сайн ягаараа анзаараараа. Яг ингэ батарей нүүслээ. Үнцэн хөдөлгөөн тгээ дараа нь цаашаа адилхан. Химжээтэй явах магадлалууд айгүй өндөр байгаад шүү дээ. Угаасаа бараг ихэнхэн тэгж явдаг. Тэр удаа санийхтай саний энэ таазыг бол сэтлэх юм байна гэдгийг юугаар харж байгаа гэхээр яаж вэ? Ингээд цэрхэн гурулж үүсэж байгаа юм байна. Тэгмэл энэ гурулж нь ч үнц үзлгүн нэг ч байгаа юм байна. Иймэрхүү уналт орж ирэх магадлалтай. Тэнгүүтээ буцаад орчих магадгүй. За байпасууд яаж бүрдүүлэх вэ? Энд дэр яаж арилжаа хийх вэ? Ямар сайгүй гой шал дээр ирсэн тий? Айгүй гой цэрхэнүүд шалгаад ингээд явж байгаа. Гэтэ энэ удаа танг сэтрэх магадлал айгүй өндөр байна. Тэрэнд бэлтгэлтэй байчих. За тэгээд яг энэ батарейг энэ батарей чинь энэ хөдөлгөөний батарей нь шүү. Үнц хөдөлгөөний энэ юм байна. Энэ юм байна. Ингээд ороод ирэх магадлал өндөр. Энэ батарейг сэтлүүлж яагаад энэ батарейг стоплоос ойрхон тавигдсан шүү. Тэгээд эн чинь нэлээд хүчтэй юм хөдөлгөөнүүд ороод ирэх магадлал өндөр. Таарсан энийг доош нь сэтлээд ороод ирэх магадлал өндөр л. За доллар индекс. За доллар индексийг сүүлийн вебинар дээр ер нь унанаа гэж хараад байгаа. За унах юм бол евро USD, pound USD гэдэг чинь бүгд дэж байгаа зах байна шүү. Ямар ч гэсэн өнөөдөр нэгдснээс хойш бол цаахан унжил байна. За энэ чинь тэгээд яг нүү range хөдөлгөөн болохоор чинь бас яг дүгнэлт хийхэд арай эрт. Тийм range хөдөлгөөн байгаад байгаа шүү. Нэг дахиад нэг иймэрхүү хөдөлгөөн болох ба. За магадгүй эн чанс гой цэвэрхэн юм батарейнууд үүсэх юм бол яаж вэ? Уналт ошо евро USD pound USD тэр чин дээшээ гараад ирэх магадлал өндөр. Одоо л ингээ range явж байгаа. Range явж байгаа л range явж байгаа. Тэгэл аль нэг тал руу сэтрхийн хүлэн. Би болтер энэ дэр уналт нь давнгаа байх магадлал нь илүү өндөр гэж хараад байгаа хөөх. За евро pound. За ордны вебинар дээр эш нэг дээр хажуу хандлагатай батарей нь хүлээх гээд доош нь зурцсан. Бэжи. За тэгээд нөө хэдвэл юугаа толгой харж шít. А риск энтри. Чартисэн за яг таамаг зурж хат энэ. За нөгөө нэг юу дөрүн айгуу олон одоо юунууд гарч ирж байсан шít.
ингүүл ингэнэ гэ. За тэгэхээр чи тэр дээр нь тэгвэл тэгчихсэн байна. Нүг цугач орой дээр ирэхээр нь тэр нь үсгэж жагаад доошо тамгуудаа гаргаж байгаа шүү дээ. За энэ чи яг тэр дээр тэр тамгач ингээд бод төрөө биелсэн харагдаж байна. За тэнгуүтээ ерөөсө юу гэж байдаг аа гэдэг ааш. Заавал ингээд засрын хөдөлгөөн огцон хөдөлгөөн очиад засрын хөдөлгөөн явуудаг аа. Том жижиг цаг дээр алин дээр нь ч аа юу маань явчиж одоо уналт маань орж ижин. Тэгээ энэ дэр энэ ингээд хамгалжсэн энэ засрын хөдөлгөөн чинь энэ ландер ингээд орж ирж байна. За энэ дэр арилжаа хийхгүй. Яг риск энтри дээр байвал гоё. За тэр маань ингээд үсцэн биш. За энийг дөр зүр ингэж. Итэрлээ. Тэл. Stop loss. Stop loss нь гоё ойрхон. Тэр нэг cover-ыг ингэв чинь lot нь жоохон өндөр. Тэ 11 pp stop loss-тай арилж байгаа. За одоо бас ийм батер нь үсэх чинь. За энэ одоо үсэх батер нь бол нэг сонирхол татахгүй. Аа яг энэ совгийг доош нь сэтлээд нөгөө ADD батер маань үсээд ADD батерн дээр бид нэг сел босс нэгэд доош харна. За энийг яагаад доош харж байгаа юм? Хэд хэдэн шалтгаан байгаа. Нэгдүгээрт энэ совгийнхаа цаг дотор явж байгаа. Төгөөхөн таазанд хүрчихсэн. Тэнгүүтээ дахиад цагаа жижигхэн болгоод үнц хөдөлгөөн, засрын хөдөлгөөн, үнц хөдөлгөөн. За, тэн дээр нэг аюултай зүйл бас байгаа. Юу гэхээр Дов Чорыг дээш нэвдээ гараад ирсэн. Айгуу гоё олон хүчтэй байсан таазыг. Итриг. За, сүулт бол ингээд зүр цөмөшгөл гараад ирсэн. За, тэг энэ дэр юу хийх вэ гэхээр арга мохортцын зүйл биш байхгүй юу? Яг хөөл позо шалгуул шалгана. Бид нэг хувь дасныхаа нэг хувийг эрсдүүлээд иймэрхүү зүйлсүүдийг шалгаж арилжаа хийж авах юм. Би хилээд өгдөө шв. Батари нь сэтэрсэн бол шууд ор. Тэр сэтрээд лайдер хаагдсан бол шууд ор. Ингээд дараа нь ингээд яриад өнгөрсөн чарт дээр ингээд ярих чинь ингээд гоё байдаг хэвгүй ингээд ойлгомжтой ингээд харагдаад байдаг. Яг ингээд арилжаа хийх явцч айгүй хүнд зөвөр энэ боломжуудыг паттерн сэтэрсэн цаг хоорондын хамаарал харсан доо харсан ингэж өөрөө нягтлж харчаад арилжаахын төлөлгөөг нь гаргачаад чиглэмжлээ зурчаад яг тэрнийхэн дагуу арилжаагаа ингэж хий. Тэгэхгүй бол зөвөр хий хоосон шинжилгээ гаргаад ингэ компьютерийн ард суудаг хүн байгаад ямар ч хэрэг байхгүй. Тэр энэ дээр ингэж юугаа хийх хэрэгтэй. Арилжаануудаа шууд хийж явах хэрэгтэй. Сэтэрсэн бол сэтэрсэн ороод стоплосоо байршуулбал байршуулад тэгхгүйгээр ингэж ашиглахгүй хийхгүй яваад харчихна. Үрдүн хаанвээ. Үрдүн мөнгөн дээр гарч ирнэ. Тэг мөнгөө хийх хэрэгтэй. За. Манай турк мөнгөнд тэмдэгт маань. А сүүлийн вебинар дээр ярьжсэн нэг юм юу байгаа? Довын хай. За доошгоо юм тасар хийгээд унах магадлал айгүй өндөр. Унахтаа тийм том хэмжээтэй батаринууд зурхгүйгээр нэг иймэрхүү юм хөрхөн хөнхөнгөн яад бол уналт нь айгүй огцсон байх магадлал өндөр байхгүй юу? Тэгээд тамгуудаа яаж гаргаж байгаа хэрэг ерөөс юм хөнхөө гинхүү батаринууд үсгээд сэтлүүлээ яваад авах магадлал өндөр. За энэ дэр арилжаа хийхгүй зүгээр скилий шалгах цаг юм уу тамгийнхаа. За. Тэн чинь ингээ харна штэ. Хүч нь бүр ингээд бүр солраад ирчих. Дүнгүүдийн чинь угаас ингээ харахаар ойлгомжтой ш. Ирээн чөдөлгөн. Шууд ингээд юу доош очоо хөрчихгүй ингээд айжохон ингээ хүр явах. За энэ дэр ч бас арилжаа инж дээр нэг цаг дээр байна. Тэр нөө огцсон хөдөлгөөн чалга за сууг дотроо байна. Тэрхээр нь хийнү гэхээс бас яг дунд за нэг бол бүр таазан дээр нэрхэр юу нэг риск интервнүүдээ орно гэхээс одоо бол энэ дээр бол ямар нэгэн юу хэлхэд хэцүү, тама хэлхэд хэцүү.
За доор харсан ч гэсэн энэ бол нэлийн рейнж хөдөлгөө. За том цагаар харъя. А том цагаар харангууд дээшээгээ бүр нэлийн хүчтэй гараад ирэх магадлал өндөр. Баа энэ ч бүр нэг галзуур хараа галзуурч тийм шээ. Тэр багы саяны рейнж хөдөлгөө. Энэ хажуугийн энэ хөндлөн чиглэл маань таад баг надаас өмнө төрүүлээд өөрсөндөө хариулчих жоохоо хөө. Энэ чиглэлийн засрын хөдөлгөөн байх магадлал айгүй өндөр болчлоо шүү. За энэ дээр чи юу үсэх вэ? VDD батарин чи үсгээд за энэ дээр сүр нарилж байвал бас гоё юм байна. Том батарины дагалтсан жижигхэн батарин чинь энэ дээр үсч гарч ирж байна. За тэгэхээр ер нь юунууд за энэ ер нь унахаар юм байна. Одоо жижигхэн одоо энэ 7 оногтой моногтой ч юм уу. За унах унахтаа бүр энийгээ сэтрэх магадaltaй. Энд дэжээ суугийг сэтрээд яах нь бүм. За дахиад хэлье. Нэг дорн сэтрэ гараад ч юм л иймэрхүү дээр нүсэх юм бол бид нар тамга доошно. За тэнгүүтээ энэ батарины чинь хэлбэр нь өөрчлөх нь шүү дээ. Гурвалж юм биш ингээд дөрвөлж юм болоод ирэх нь шүү дээ. Тэгээд бид энэ дэр яах вэ? Риск энтри хийж болно. Энтри стоп лосс бай. ТП-гээ ингэж харж иж болно. Нэг бол энэ дээр нь ирэхээр энэ сувгийнхаа одоо юун дээр нь ирэхээр нь брейк хийн хийждэг байхгүй. Брейк хийвнийг бол маш боломжтой ашиглахгүй бол бас хайрын бас ашиглахгүй хийхээр бас хайрын. Би бол тэр аль болох та мэдж байгаа шүү дээ. ТП юус яриад ди стоп лосс агуулж хавал. А тэгээд нуу урт хугацааны арилж ханууд хийдэг болохоор аль болох одоо дов теори энэ батаринуудаа харж агаад юу хийж явдаг гэсэн үг. Брейк хийвнэр одоо арилжаанаасаа гардаг гэсэн үг. Та бас би нөө өнгөрсөн бие нараа дээр тайлбарлаж өгсөн шүү дээ. Яаж брейк хийвнийг шахаж явдаг вэ? Тэр бид нар яадаг вэ гэхээр энэ батарин үүслээ, риск энтри орлоо, батариныхаа энэ дээр ирэхээр нь, хань шин дээр ирэхээр нь брейк хийвнэ яг орсон газараа тавьчихна. Энд дэр ингээд шуналтаад байх хэрэггүй ашиг машиг харах гад орсон газараа тавьчихна. Хэр баргийн ийм батарины сэтэлчихсэн юу ч нэрж цохих нь айгүй хэцүү байдаг байхгүй юу? Буцаад ирээд брейк хийв нь авах нь замд нь зөндөө саа дотхор таазууд шалууд байгаа. Тэр чинь айгүй үрд үнтэй арга гэсэн үг. Яг энэ хэсгийг айгүй сайн чижилч ирээ. Брейк хийвнийг ингэж хийгээд брейк хийв нэрэ арилжаанаасаа гарнаа. Тэг ингээд хайчна. Тэр чинь айгүй гоё. Наа ингээд хараад байх юу байхгүй. За шаналаад тэрийг хараад. За тэгсэн чинь одоо энэ дэр бас нэг гоё юу гарч ирлээ шүү. Гоё цэрхэн ингээд гуруулж ийм дэр ингээд үүсэж ийн. Энэ гуруулж чинь дөрүүлж болж болноо. Тэнгүүч энэ том цэцэрсэн гуруулжны чинь юу чанартай хэврээл байна гэдээсэн үг. Энийг бас сайн анхаараарай. За энэ 10-аас л угасаад доош бас явход хэцүү юм байна. Дээшээ сэтэрчих магадлал өндөр. Яагаад гэж аав. Үндсөдлгөн засрын хөдөлгөөн үндсөдлгөө. За тэнгуут одоо бид тамагч ингээ гарч таш нэг дээш нь сэтлэх юм байна. Энэ согыг дээш нь сэтлээд гараад ирэх магадлал өндөр юм байна. Том цагаасаа шалтгаанаа хай. За энд бол арилжаа хийх тийм гой таатай нөхцөл бүртээгүй л байна. За энэ өсөлтийн чиглэлээс хоцорсон 19 онд өсөж исэн энэ өсөлтийн чиглэлээс хоцорсон энэний дээр мордмор байгаа болвол тэгээ таац хүртэл явуулмаар байгаа болвол энэ үед нь бай.
За бүр ингээд доош энэ гоё ингээд шалгалж маллаад тийм сэрхэн баттер нүсгээд ахмал бай. Бай, стоп лосс. Ингээд том цагийг. За дөнгүүтээ эн чин мульти точ буюу 1, 2, 3 шалгаад унах магадлал өндөр. За эдрий энэ нэг ингээд орхичий. Дараа хэдүүл ингээд гоё яан шүү за. Тэнгүүт энэ дээр ирэнгүүтээ. Яг энэ таас дээр ирэнгүүтээ унахын тулд нэг риск энтри. Энэ минь ч гоё бүрдээд те. Ингээд ирэх юм бол энэ чинь гоё доош тонгоож ийна гэсэн. Одоо чинь дүү жишээ ингээд авъя л да. Ирлээ. Гэт ирлээ. Саний риск энтри. Стоп лосс нь ойрхон те. Ингээд шалгалж болж байгаа юм. Яг иймэрхүү процесс энэ дээр болох магадлал айгүй өндрөө. За тэгээд доош унах. За бүр ийм амир там үлээ. Зүгээр ингэч. Ийм магадлал айгүй өндрөө наа. Сүд. За Австрал, Шинэ Зеланд. За ингэж харна. За таазаа нэг шалах гад явчих магадлал өндөр л юм. Байн за гэхдээ яг одоо ингээд унчих магадлалч бас байгаа. Яагаад вэ? Лээ хөндлөнэ. Давч хэрэгээ хөндлөн. За тэгээ жижиг цагууд дээр унах нөхцлүүд бүрдсэн байна уу? Хэдүүл ингээд фильтртэй тараад юм гэсэн үг. Жижиг цагууд дээр хараахан тэгүүл байна. Энэ маань явсараагаад ийм паттерн болдгүй юм бол жижиг цаг дээр хараахан юу бүрдэг байна. Ингээд зурчаад харъя. Заагаад ингэж зурж байгаа. Иймэрхүү. Таас дээр ирэхээр нэг иймэрхүү. Энийх хөл ингээд түндлээ атсан юм байна. Иймэрхүү, иймэрхүү, иймэрхүү. Унахын тулд тийм амар унчихгүй юм байна. Батарей үсэх юм байна. Тэнгүүт нь бид нар юу гэж харах вэ гэхээр. Энэ савгийнхаа оройд хүрхгүйгээр доош унах магадлал аян өндрөө гэт. За цааш. За энэ ч болохоор бүр ингээд юун ч үсэг байхад зурж ийсэн штэ. Тэгээд зөвхөн энэ дээр ингээд зурж ийсэн. За энэ ч болохоор паттерн үсэхийгүү зур ингээд ийм их үсэх магадлалтай гэж харсан. За ягаад доошо унна гэж харсан гэхээр яаж вэ? Үс ингээд энэ ч өвчтэй тааз биш штэ. Дахиад чин таацыг шалгуу шалгаа шалгахтай айгүй удаанаар магадлалтай гэж харжсэн. За авьдсан. Бараг одоо эн чин энэ тааз биш. Бүр идрийгаа сэтэлж чадхаа байсан байна. Унах магадлал өндөр. За юугаар харддаг шүү дээ та. Хослол хоорондын хамаарал гэдээ байгаа шүү дээ. Энд чинь тэгэл яг нөө юугаар хийж чагаа гэсэн үг тий. Доллар индексийн шинжилгээг хамт хийж чагаа гэсэн үг шүү дээ. Жаралт доллар индекс чинь ингээд бараг адилхан хөдөлгөөн тааз дээ. Доллар индекс бид нар түрүү ун гэж таамагласна, швейцарыг үснэ гэж таамагч ариутгахгүй байхгүй. Тэгээ ажиллах явж төрөөс доллар индекс дээр адилхан дүнд байгаа нь рейндж явж байна. Тэлээ, орц унах магадлал нарай өндөр юм байна. Одоо бол эн чинь баг энийгээ сэтэлж чадхааргүй ингээ ийм хүм магадлал өндөр. Чарж байна. За. Манай мөнгөний хурш. Хятад улсын мөнгөнд тэмдэгт. За бас яг энэ таазыг дээшээ шалгах чадах нь уу? Тийм хүч хинчэнийг харагдахгүй л юм. Барь тий. Тийм ингээд зорчээ том цагаараа бол иймэрхүү хөдөлгөөн байна. За энэ ч нэг болвол энэ өсөлтийн засрын хөдөлгөөнүүд байж магадaltaа шүү дээ. Тийм бол энэ дайны өсөлт ийш яваад энэ таазаа шалгаад нөгөө нэг риск энтринүүд чинь байх магадлал stop loss entry. Ийм хөө байх магадaltaа харъя. Чи цэгүүдээ шалганаа. Гоё тийм. Тгээ хилчхэр шалтгаанууд юу вэ? Харагдахгүй л байна. За ер нь нилийн зүгүүцлээ тулж байгаа юм байна да.
За энэ сувгаа доош нь сэтрээд ороод ирэхийг байг газаргүй юм байна. За нэг бол ингээд аа. За баг энэ нь илүү бодтой. Байна та. За энэ дээр бол тун эргэлзээт орхи. За гэтээ таамаг нь доошоо магадлал 51% гээд орхич. Алт. Тэг угаас хүмүүс айгуул сонирхдээ шүү дээ. За алт угаас ингээ харвас тийшээ. Урт хугацаанда тийшээ чиглэлтэй явж байгаа. За би энэчнээс алтыг нэг том засрын хөдөлгөөн ийшээ ингэж орж ирээд за энэ уналт маань баг нэг сэтлээд нэг иймэрхүү хөдөлгөөн алтан дээр хараад байгаа юм. Энэгаа сэтэлсэн. Энэ сабартлаа нэг сэтэлсэн нэг цаг дээр. Дараагийн саппорт руу явахын тулд бид нэр юу хэрэгтэй вэ? Тернүүд хэрэгтэй. Энчнээс дээшээ. Үсэж гарч ирэх магадлалтай. За энэ үснэ гэдэг таамага бол хэвээр ингээ хадгалчих. Энэ саппорт лайныг доош нь сэтлэхэд хэцүү харагдаж байгаа. За угаасаа ингээ өгөө чанартай саппорт лайн аахгүй. Тэр бол энэ хүртэл баг унах нь магадлал айгүй өндөр харагдаж байна. За яагаад вэ? Нөгөө риск энтри идэрчин чаг гой бүрдсэн байна. Sell stop loss. За дахиад энэ чи энтри биш шүү дээ. Энэ чинь бол риск энтри биш. А энэ чинээс харин риск энтри үндэ buy post нэх боломжууд бидэрт ойлгож байна гэсэн. Buy stop loss. А дахиад тайлбарлая. Унсараад доор нь орж ирээд нөгөө нэг батарей ч үсэх юм бол яах нь? Дээр нилээ 7 хоног 27 хоногийн одоо уналтын тренд эхлэх магадлал өндрөө гэж харчихна гэсэн үг. За одоо бол хэдүүлээ наан юм хүчтэй шалууд байх чинь юу гэж харах вэ? Энэ арилжаанд одоо байпас нэх нөхцлүүдээ хүлээх нь гоё батарейнууд өөсөн чинь ингээд энэ лайн дээр ирэх нь харагдана. Батарейнууд үсгээд тэгэхээр ингээд харж байгаа зүт. Тэр бас ингээд үсгээд тэрт байпас шалгах алтны одоо байс хоцорсон хүмүүс тийм боломжтой болгож энэ за доороо яасан энэ миний ч ингээд эвдээ гараад исэн мал тэр алтыг доошоо сэл гэж харах бол айгүй хэцүү шүү. За бүх цаг үеийн юу би эвдэн гэж хараад байгаа рекорд үнийг 1920-ыг эвдэн гэж хараад байгаа. За наан болохоор одоо саний яагаад тэр цасрын нэг доош ингээ хүчтэй 7-7 хоног тий хүчтэй уналт орж ирэх магадлал өндөр байгаа вэ? Яагаад ингэж хараад байгаа вэ? Тийм бол нөгөө нэг шалтгаан маань энэ ч биш шүү дээ. Чава ийм хүчтэй юу вэ? Таац. 1700 97 төр юм тааз байгаа даа. Энчнээс бол заавал юм хөө засвар оруулж чинь. За энэ засваруудыг ингээд хэдүүлээ харъя л да. Бүр ингээд тэмдэглэж. Хойлоо. Ирээд рүү явнаа. Тэ бидэнд хэрэгтэй байна. Ээ баг. Баг ийм хөө хөдлөө орж ирэх магадлал айгүй өндөр. Бай, риск энтри, стоп, чиний рекорд. За ингэж харагдаж байгаа шүү за. Энд дэр. За евро, сингапур, доллар. За хэдүүлээ бүгдийн задлалаа ш тий. Одоо зөвөр юугаар ингэ хараа авчих юу. Бүгд чинь нөргөө гансан болохоор бүр нүд анилтаа. Нэг бол доор нь гараа хаагдсан бол ерөөс энэ арилжаанаас хоцорно гэсэн зүйл чи ерөөсө байдгүй ерөөсө байхгүй. За бид нар ингээд яваад өнгөрч зингчлээ те
зүгээр саяны батаринуудыг харж байгаа л тренд дээр мордоод ахын. За нэг тренд дээр мордоод урт хугацаанд пост хадгалыг гэвэл овоод нь стоп лосс цохиулж ийж тэр тренд дээр гарч аавна гэсэн үг. Тийм болохоор money management, risk reward буюу MMR гэдэг би бүрстэй боливтлаж бичиж байгаа, боливтлаж ярьж байгаа. Тасныхаа нэг хувийг эсвэл stop loss хэд байх нь хамаагүй, тэр stop loss-ыг очиж цохлоод чиний дасж нэг хүн ирснэ гэдгийг айгүй сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар альжийн боломжсоос хоцрон гэж байхгүй. За евро, Сингапур доллар дээр ямар бидэрт сигналууд өгч ийнэ харин. Энийг сэтлэх юм бол энийг хүлээж авах сэл. Энэ шал дээр ирээд нөгөө нэг риск интернүүд юм. Хийж болно. Сэтлээ гарлаа. ADD-га хийж болно. Ингээ бидэрт айгүй сонголт айгүй их байгаа аа. За цааш нь. Өөлж бүр за бүгдийн дуусан гэсэн чи миний юу хөрөхгүй нэ. Батарей. Батарей дуусах гинөө. За энэ чинээс. Таза шалгаад унах магадaltaй. Энд чинь сэл орох магадлал бүрдэж байна. Пик ин хүлэн. За хэдүүлээ яа. Сая евро, Сингапур доллар төр байсан тий. Тэгээ евро, Сингапур доллар төр байсан. Тэгээд юу яа. Дараа нь тэрнээс хойш үргэлжлүүл. Өнөөдөр тийм завсарлаа. За тэгээд цаг амарцгаагаараа угаасаа цаг 12 болж байна. Дараа үргэлжлэв. Угаасаа чинь сүүлийн вебинар чи ихний вебинар чи биш байгаагүй. Та зөндөө вебинар байгаа л тэр дараа нь. Тэгээд сая зөндөө угаас гой гой кейсүүд гарч ирсэн болохоор ойлгомжтой. За тэгээд тахаа амсгаараа үржлүүлээ та хоорондоо яриад яаж болно, чатлж болно. Тэгээд энэ Discord суугаа тий, Swing Traders гэдэг Discord суугаа та нар итгэхтэй байгаа. Би итгэхтэй байгаа хүмүүсийг ингээ анзаараад байгаа. Анзаарч байгаа нэг дундын дансандаа, тэгээд нэг зуны уулзалтандаа, нэг 4 жилд нэг удаа болдог уулзалтандаа ингээ харж байгаа итгэвтэй, хамгийн гол нь эрг хандлагатай ийм хүмүүсийн гоё ингээд шигшиж аваад ингээд цолмол олгоод бас тодорхой хэмжээнд бяцхурамшлууд яваад байгаа шьт. Сайтн дэр бомтон гэсэн цолуд. Одоо тэр бомтон цолтон төрөгөө дандаа сайтнгууд 10 гарам байгаа бах. Тэгээд бүгд нээлттэй. Discord бол бүгд нээлттэй. Ямар хүмүүс нээлттэй вэ гэхээр гоё эрг хандлагтай сурыг гэсэн. Тэгээд өөр ингээд хөгжүүлж байгаа бас босоо залуучууд байгаа ингээд тэмжээд ингээд сурыг гэсэн залуучууд манай Discord бол нийлцтэй. А гинт гинт бурхнууд буугаад ирдэг. Тэдрийг бол зөвхөн үг дуугүй тайлбаргүйгээр блокос чатаасаа, Discord чатаасаа бандчаа, блоклж байгаа. За за тэгээд цаахан амсгаагаа.